тэр дуусаад байгаа өнөөдрийн асуулын нэг шалтгаан нь улс төрийн намын санхүүжилттэй холбоотой гэдгийг судлаачдын зүгээс дуу нэгтгээр хүлэн зөвшөөрч байна. 2020 оны сонгуулиас өмнө улс төрийн намын тухай хуулиа шинжлэн баталж чадахгүй байдал Монгол төрийн хямрал үргэлжлэх магадлалтай ч сануулж байгаа юм. За төрийн зовлон төмнийх болгож байгаа энэ байдлыг өөрчлөх хэсэг нь улс төрчдийн эр зоригоос шууд хамаарч байна. Үзэгч та бүхэн 1992 оноос хойш босон 7 удаагийн улсын хурлын сонгуульд оролцсон нам нэр дэвшигчдийн сонгуулийн зардлын нийлбэрийг харж байна. Сүүлийн 2 сонгуулийг мөнгөний сонгуул болох шүүмжлэл гардаг нь энэхүү тоо баримтаар батлагдчихж байгаа юм аа. 1992 онд нам нэр дэвшигчид 13.7% төгрөг зарцуулж байсан бол 2012-2016 оны сонгуулиудаар нам нэр дэвшигчдийн сонгуулийн зардал 34-36 тэрбум төгрөг болтлоо өсчээ. Өнөөдөр хэрэгжиж байгаа хуулиар намууд зарцуулсан хөрөнгөний хэмжээгээ тайлгиндагч үүний цаана мэдгдээгүй зарцуулагдсан хөрөнгө хавьгүй их байх магадaltaй байна. Монгол улсын одоо урт хугацааны хөгжлийн бодлогын бичгэнд нийцсэн түүнийг хэрэгжүүлэхийн тулд намын мөрийн хөлөөр дэвшүүлэх ёстой. Намын мөрийн хөлөөр дэвшүүлчихэд тэргээ тийм үү яг хэрэгжүүлж чинь үгүй гэдэг нь аудит хяналтаа бидггүй ингээ хайчдаг. Энд дээр нэг алдаа байж. За хоёрдугаарт нь одоо сонгуульд өгч байгаа ингэж оролцлоо гэдэг улсын намууд тийм үү тайлангаа гаргаж өгдөг, нэр дэвшигчийн тайлангаа гаргаж өгдөг. А тэр тайлан бодиттой юу, бодиттой босоо гэдэг хяналт тавьж болдоггүй. А тэгэхээр үндсэндээ өөрөөр хэлэх юм бол улс төрийн намууд болон нэр дэвшигчийн тайлангаа бол тийм бодиттой тайлан гаргаж өгдөггүй. А тийм болохоор яавал тэр сонгуулийн сурчлагын явц тийм үү, хуулийн дагуу тийм үү мөнгөө зарцуулж ийн үгүй гэдэг явцын хяналтыг тавьж яах вэ? А тайлангаа гаргаж өгснөхийн дараа тайлан үнэн байна уу, худлаа байна уу тийм үү? Бодиттой байна уу, бодиттой бос байна уу гэдэг хяндаг юм тогтолцоо гаргаж өгөх шаардлага байна. Өнөөдөр өвчин төгөлдөр мөрдөгдөж байгаа улс төрийн намын тухай хуулиар хандвар дамжуулаад улс төрийн намууд нэг хүний эсвэл томоохон компаниудаас хараатуулж бизнесийн бүлгэлийн барьцаанд орчихдаг. Энэ нь өнөөдрийн улс төр дөрмжийн үйл явдлаас харагдаж байна гэдгийг судлаачдын зүгээс онцолж байсан юм а. Хандвар суулгаад албан тушаал томилохоос арахгүй байдалд ордог гажуудлыг хэрхэн шийдэх вэ? Намын татвар сонгуулийн хандв, төрийн санхүүжилт зэрэг улс төрийн санхүүжилтийн арга хэлбэрийг тодорхой ил тод хэлбэрт оруулахгүйгээр бусад алдаа дутагдлаа арилгах боломжгүй байгаа юм байна. Өнөөдөр энэ асуудал улс төрийн намд тулгарч улмаар төрийн чадамжинд хүртэл нөлөөлөх болжээ. Монголын өнөөдрийн улс төрийн нөхцөл байдлыг хараад энэ улс төрийн нам, намын санхүүжилт, энэ улс төрчдийн ёс зүйн байдал мууч гэсэн одоо байгаа хуулиар дагаж мөрдөхгүй байгаа байдалтай холбоотой ийм үзэгдлэл гэж хэлэх байна. Цаашид бид нар улс төрийн намын санхүүжилтийг миш яралтай шийдэх ёстой. Энэ бол одоо өнөөдрийн магадгүй таатай хуулийн төслийг бичих, хэлэлцэх, авч хэлэлцэх тий шинжлэн батлах бас тийм эерэг нөхцөл байдал байж магадгүй гэж би харж байна. Өндөр хөгжилтэй гэдэг улс орнуудад улс төрийн намын санхүүжилтийг олон нийтэд нээлттэй ил тод шилэн байлгадаг байна. Тодорхойлбол тухайн улс төрийн намд өгсөн хандвийг цаг тухай бүрт нь олон нийтэд хэвлж мэдээлдэг. Ингэснээр олон нийт тухайн хандвийг цэвэр эсвэл бохир гэдгийг нь таньж мэдэхэд тусалдаг байна. Үүнээс гадна томоохон компаниудын хандвийг багасгаж улмаар хувь хүмүүсээс өгөх хандвийн хэмжээг нэмэгдүүлснээр улс төрийн намын санхүүжилт ил тод болж улмаар хүлэг хариуцлага нэмэгддэг байх юм а. Юуны өмнө улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийг улс төрийн намуудын тухай хууль, сонгуулийн тухай хууль зэрэгт өөрчлөлт оруулах цагнд болж байгаа гэдэг дээр санал нэгдэхэн чухал. Улс төрийн санхүүжилт, улс төрийн намуудын санхүүжилтийг хяндаг байгууллагуудын мандат буюу эрх үүрэг түүний хэрэгжилтийг өөрчлөх шаардлагатай гэж бодож байна. Үүний тулд эхлээд хуульд байгаа цорхонуудаа нөхөх хэрэгтэй. Хамгийн гол нь иргэн аж ахуйн нэгжүүдийн өгч байгаа хандвийг нээлттэй ил тод байдлаар тайлгиндаг байхаас энэ бүхэн эхлэх учиртай юм а. Ингэж аж улс төрийн нам цаашлаад улс төрийн үйл ажиллагаа цэвэрших учиртай. Энэ намын чуулганаар үндсэн хуульд өөрчлөлт оруулах тухай асуудал хэлснээ дараа улс төрийн намуудын тухай хуулийг хэлцэхэр дараал тусчээ. Учир нь үндсэн хуулийн өөрчлөлт нь улс төрийн намуудын тухай хуулийн үзэл баримтлалд тусах учиртай юм байна. Хамгийн гол нь олон улсын байгууллагуудын зөвлөж байгаа шиг намын санхүүжилтийг нээлттэй ил тод болох шаардлагатай байна. Хэрвээ энэ зүйл заалтыг оруулж өгч чадахгүй бол байдал өөрчлөгдөхгүй гэдгийг сануулж байна.